Өмнөх улсын хурлын сонгуулиуд мажоритар тогтолцоогоор явж ирсэн. Тэгвэл энэ удаагийн сонгуул анхудаа хувь тэнцвэрсэн буюу пропорционал тогтолцоогоор явахаар хуульчлагдсан. Үүнийг чамлахаар чанга атгах хэмээн үзэх нэгэн байхад 100% пропорционал тогтолцоон чилжих ёстой гэсэн байр суурийг илэрхийлэх хэсэгч бас байгаамаа. Ямартай ч энэ удаагийн сонгуулаар шин зүйлийг туршихаар бэлтгэл ажил хангагдаад байна. Тогтолцоо шинжлэхцэнтэй холбоотой аймаг нийслэлийн мандатын тооч цөөрсөн юм. Ийхүү тойрогт мандатын тооц цөөрсөн нь мөн л дээрх тогтолцооныхоо. Манай парламент 76 гишүүнтэй хүнгүй мэднэ. Тэгвэл үүний 48 нь тойрго төлөөлд суухал үлдсэн 28 нь намынхаа бодлого хөтөлбөрийг сурталчилж их хурлд суух юм а. Ингээд аймаг нийслэлийн мандатын тоог өмнөх жилүүдтэй харьцуулан хүргье. Дэлгэцэн дээр харагдаж байгаа аймагуудын хувьд өмнөх сонгуулиудаар 2 мандаттай боيو 2 гишүүнийг улсын хурлд сонгодог байсан бол энэ удаа 1 мандаттай болж мандатын тоо 1-ээр цөрсөн юм а. Дорноговь, Говь Сүмбэр аймагуудын хувьд улсын хурлд 1 тойрог болдог. Энэ утгаараа 2 аймгийн дунд 1 мандаттай болсон нь маргаан дагуулад байсан юм а. Харин одоо харагдаж байгаа аймагуудын хувьд энэ удаагийн сонгуулиудаар 2 мандаттай болсон аймагууд байгаа. Тухайлбал Баян-Хонгор, Дорнод аймагууд өмнөх сонгуулиудаар 3 мандаттай байсан бол энэ удаагийн сонгуульд 2 мандаттай болсон байгаа. Нийслэлийн хувьд өмнө нь 4 мандаттай буюу 4 гишүүнийг улсын хурлд сонгодог байсан Сонгон Хайрхан, Замун, Баянзүрх, Налайх дүүргүүд нийлээд 3 мандаттай болж, харин Сүхбаатар, Чингэлтэй дүүргүүд өмнө нь 3 мандаттай байсан бол энэ удаагийн сонгуулиудаар 2 мандаттай болж хуульчлагдсан юм.